Thank you.
Era uma rotina, né? Сайн байна уу, арай минь. Сайн байцгаана уу үзэгчдээ. Арай мэндий хүргэе. Тэгээ бүгдээрээ гэр гэртэн сайхан амархан амраад ажлаа дуусхан дуусгаад бийж байгаа байх. Тэгээ гэр гэртээ гэр бүлийнхэнтэй халуун дотоо уур амьсгалт байгаа байх гэж бид бүхэн найдаж байна. Тэгээд энэ удаагийн Art Talk Show-гийн 3 дахь дугаараар та бүхэнтэйгээ мэдчилж байна. Тэгээд өнөөдрийн хөтлөгчөөр миний бид үзье юм аа байх болно. Тэгээд мэдээч манай Арсавын нэгдлийн захирлууд маань ороод ирчихсэн байна. Тэгээд бүгдээрээ мэдлцгээе үзэгчтэйгээ. За, Тэлмэн Захирал байна, Art Credit Банкус цахим байгууллага, офцет компани маань гүйцэтгэх захирал, Тэлмэн Захирал байна, Art Shop-ийн гүйцэтгэх захирал Ариуна маань байна. Манай Арт Сүмийн нэгдлийн хөрөнгө оруулалт хэрэгсэн захирал Амар Айсгалан. Тэгээд манай Ард Даатгалын захирал Тайшир маань байна. Тэгээд мэдээж манай үзэсгэлэнд зочин хөтлөгч Уянгаагч маань оролцоод бид одоо бүгд баг бүрэлдэхүүнээр та бүхэнтэйгээ нэгжилж байна. Бүгдээ нарийн мэнд төргий. Рамент. Рамент. Тэгээд манай Art Talk Show маань ерөнхийдөө бас манай харилцагчид донд нилээ хүлээдэг нэг лайвуудын нэг болчихсон байна. Хүмүүс бас суудаг болчиж, хүлээдэг болчиж, тэ бүгдээрээ асуултуудаа бэлдээд ороод ирэх гэж бас найдаж байна. Нилээ хамт ихтэй байгаад байгаа. Тэр та бүхэн маань манай үйлчлэгээ бүтээгдэхүүний талаар асуух асуулт байвал хүсэл байгуул комментод үлдээгээд яваад орой бас ажиллаалаад цаг тухайд хариулаад явах болно. За тэгээд ингээд ар ток шоугаа эхлээд уянга хчтэй лайва шилжүүлээ. За, сайн байна уу? Өнөөдөр манай ар ток шоуны 3 дахь дугаар одоо та бүхэнтэйгээ уулзах чинь 3 дахь дугаараараа. Тэгээ энэ дугаар маань өөрөө их онцлогтой. Одоо бид дараагийн дугаар маань бол 2021 онд бид нар уулзсан. Энэ жилийн сүүлийн дугаар айл олохын ингээд шинэ жилийн уур амьсгал орсон юм. Сайхан өдөр тарлаа. Тэгээд өнөөдөр их сонирхолтой зочин орж ирж байгаа. Зочноо танилцуулагч Түскэ. Тэгээ энэ удаагийн дугаараар нэг сонирхолтой зочин гэдэг маань болохоор та залуучууд донд нилээ алтартай гэж хэлэвч болно. Зочин байгаа. Тэр маань Камизен Идрод маань орж ирэх ба түрүүн утга орж ирэх байгаа. Тэгэхээр та бүхэн Идродоос асуух асуулт байвал та бүхэн доор комент доор үлдээгээрэй. Тэгээд энэ удаагийн дугаар маань бас шинэ жилийн уран сэтгэлтэй шинэ жилийн дугаар байгаа учраас бид бүхэн аль болох чөлөөтэй байх болно. Тэгээд хэдүүлээ бас шинэ жилийнхаа зарим дурсамжтай түүхүүдээс хуваалцгаая, хөгжилтэй дурсамжуудаас хуваалцгаая. Тэгээд мэдээж бас манай Ард Сүмийн нэгдлийн иргэн тойронд ямар шинэ шинэ үйл явдлууд болж байна, ямар шинэ үйлчлэгээ бүтээгдэхүүнүүдийг бид нэр зах зээлд нэвтрүүлж байна. Зарим компаниуд маань бас шинэ жилийн тохиолдуулаад харилцагчдаа бэлгийг урамшууллуудыг бол зарлаад явж байгаа. Тэгэхээр тэр бүгдийн талаар хэдүүлээ бас ярилцах болно. Хамгийн түрүүнд шинэ жил чинь өөрөө угаасаа дурсамжтай хүмүүстэй нэр гой гой дурсамжуудаа хуваалцах гэж найдаж байна. Өчигдрийн apprentice хэр болоо залуучуудаа? Манай ардлаг нэг орлуулсан нэлээд халуухан өрсөлдөөнтэй ширүүн дугаар болох шиг боллоо тий. Тоочлоор ёстой сайн муу инэттэй гомбор янз янзын комментүүд бол нэлээд явжилээ. Тэгээд одоо тэр нэвтрүүлгийн дараас манай бас нэг асуудал гарсан хэлмэн цагт app маань жоохон гацалттай байна гэдээ маш олон хүмүүсээс нэг тийм гомдол ирж байна. Тэрэн дээр За, apprentice-ийн одоо ялцчгүй явж хангарч байна. За, тэгээд энэ app гацсан ч гэсэн бас өчигдрийн apprentice-ийн дугаартай бас холбогдлоо. За, ер нь бол яг Арсангийн нэгдлийн хувьд компаниуд маань бүгдээрээ үйлчлэгийг бол Ард App-аараа өргөддөг байгаа. Ганц компани ш Ард Shop, Ард Credit, Ард Life, за Ард Art бол Ард B тэгээд бид нар шинэ жил дээр шинэ жилээ өгтөөд маш олон билгүүдийг бэлдсэн байсан. Тэр болгоныхаа ара араасаа ингээд задлаад явсан. Тэгээд
нэг талаас харахад аягүй сайхан мэдрэмж байна. Яг тэр маш олон харилцагчд, маш олон одоо үйлчлүүлэгчд манд хандж байгаа. Энэ нь бол бидний хувьд бол маш талархалтай гоё мэдээ. А нөгөө талаа яалтчгүй бас нэг серверийн системийн ачаалал гэдэг юм бол хитэрсэн. Тэгээд энэ бол хитэрсэн байж байгаа. Тэгээд бид нар бол Нэлтэ компани, бид нар үндэсний за технологийн шийдэл гаргагч Мост компанитай хамтарч ажилладаг, стратеги төвшин за Грейт хамтарч ажилладаг. Манай одоо түншүүд маань бол энийг одоо ачааллыг бол одоо засгаад та бүгдтэй энэ билгээ бүгдээрээ хүртэх боломжтой болгох гээд одоо өдөр шүнгүү бол ажиллаж байгаа. Тэгээд тун утгахгүй энэ асуудал бол одоо засагдах болоо гэсэн одоо итгэлтэй байна. Тэгээд яг одоохондоо бас ингээд бас манай билгүүдийг, манай үйлчилгээг ингээд авч чадахгүй асуудлууд үүссэн. Баг зэрэг гацаатай байгаа дээр харилцагчтайсаа за шинээр харилцагч болж орж ирэх гэж байгаа ардын одоо харилцагч болох гэж байгаа хүмүүсээсээ хүлцэл өчөө. Тун утгахгүй бид бүхэн хамтарчтайгаа хамтраад энэ асуудлыг шийднэ. Тийм байна. Тийм нөгөө нэг хамгийн аз жаргалтай проблемтай байгаа хүн байна да тий. Тэлмээ. Харин тий. Одоо нэг талтаа ингээд амар баярлаад нөгөө талтаа ингээд шнэ. Тэгэхээр art application гэснээр манай art talk show манд бас дугаар болгон дээр атцтай шалгуулдаг байгаа. Тэгээд энэ 3 дахь дугаарыг манд атцтай ямар хүмүүст дундаас бид нэр шалгуулах вэ гэхлээр манай art app-ийг хэрэглэсэн ямар нэгэн гүйлгээ хийсэн харилцагч дундаас бид нэг хүнийг сонгоод тэгээд атцтай бичгийг нь гардуулах байгаа. Тэгэхээр энэ лайвыг үзэж байгаа үзэгчид донд манай арт аппликейшнд ямар нэгэн гүйлгээ хийж исэн тийм хүн байвал энэ лайвыг бас үзээрэй, хамт байгаараа дуустал нь үзээрэй, цаашид найз нартайгаа бас хуваалцаарай энэ лайвыг. Тэгээд тэлмэн цэхрэл маань бас анцтанд ямар бэлэг өгөх үлээ тэрний талаар гоё сюрпризийг задлах уу. Би бас нэг юм хэлэхээ марччих. Арт ток шоу маань бас ачаад хүн нэр оруулж байгаа. Энд болох тий. Яа, нэг тийм бол. Би чам бодлоо шүү. Тэгээ яг оо бид нар мэдчихэж байгаа нэг сая төгрөгтэй тэнцэх одоо хэмжээний coin тий. Одоо бид нар бол олгосон. Өмнөх одоо 2 дугаар дээрээ. За жишээ нь 2 дахь дугаарын ацтан маань бол одоо 250 мянган coin одоо шилжүүлж хүлээж авсан байдаг. Өнөөдөр бидний нэвтрүүлсэн бас дахиад л арт аппера нэвтрүүлсэн шинэ функц болох одоо DAX буюу те цахим хөрөнгөийг одоо худалдаж авах боломжтой болсон байж байгаа. За тэн дээр бол манай арт coin урамшууллын оноо бол өнөөдөр 7 төгрөг 8 төгрөг болоод ингээд явж байна. Тэгээд зүгээр зөвлөлт хийхэд өнгөрсөн 7 оны ацтан маань бол одоо мөнгөн төгрөгөөр тооцох юм бол авсан одоо coin нь бол сая биш одоо өнөөдрийн байдлаар 2 сая төгрөг болцсон байж байна. За өнөөдрийн үед бол мэдээч хэрэг эрэлт нэмэгдэж байгаа бол нийлүүлэлт баг зэрэгээр хязгаарлал нь уучлаарай. Тэгэхээр бид нар бол өнөөдрийн ацтандаа бол бэлэн мөнгө өгнө. Билэг билгиндээ тэр нь бол 1 сая төгрөг өгөх юм шүү. Тэгэхээр coin бол өгөхгүй нэ. Гэхдээ 1 сая төгрөг өгнө. Та coin-а авч олно мэдээч хэрэг. Тийм байна. Мөнгөрэ. Тэгэхээр лайвыг манай дуустал нь үзэж хамт байгаарай хүмүүсээ. Үзэгчтэй. Тэгэхээр 1 сая төгрөгийн эзнийг бид нэр лайваараа шалгуулах нь шүү. Нэгэнт нөгөө coin гэдээ ярьсан юм би бас мэдээллийн шин чанартай юм аа хэлчихв. За. За. Түрүүн бас хэлсэн coin маань бол хүлээлттэй байж гээ. Тэгээд шинэ харилцагчд манайх руу орж ирж гээ. За бид нар бас нэг тодорхой бодлогын өөрчлөлтүүд гаргаж байгаа. За шинээр харилцагч болж байгаа бол найзаа урьж байгаа хүмүүс төр бол coin бол түр хугацаанд болохгүйгээр одоо шийдвэрлсэн байж байгаа. За бас нэг мэдээллийг бол харилцагчтай хэлье гэж бодож байна. Биткойн бол асар өндөр өсөлт явж байгааг бүгд мэдж байгаа. Магадгүй олон улсын Zappo гэдэг одоо төрөвч байдаг. Тэн дээр маш олон монголчууд маань бол биткойноо ингээд хадгалаад байж байгаа. Тэгээд 12 сарын 31-ний дотор одоо энэ биткойноо татаж одоо төрөвч рүү өөр төрөвч рүү те татаж авахгүй бол одоо ашиглах боломжгүй ийм нөхцөл үүсгэж байгаа шүү. Тэгээд энийг бас харилцагчтай мэдээллийн шинж чанартай хэлээ. Хэрвээ таны биткойн Zappo гэдэг одоо төрөвчнэр хэрвээ байдаг бол 12 сарын 31-нээс өмнө татаж аваарай. Тэгээд дотоодын мэдээч хэрэг бас манай одоо тодорхой wallet дээр оруулж ирэх юм болцоо байгаа. А яаралтай энэ арга хэмжээг аваасаа гэж хүсэж байна. Ийм мэдээлэл.
тэр койно болохоор арт апийнхаа тэр крипто валют гэсэн хэсэг рүү татаж оруулах хэрэгтэй байна. Запогоос тийм үү? Тийм, тэр ёстой байгаа даа. Тэгээд баг зэрэг яг ачаалттай байгаа даа та бүхэн маань тэгээд. Яг тийм запогоос шалтгаалтай. Апрентис шавуугаач үзээд, ардын ток шавуугаач үзээд бид нартай ийм итгэвтэй хамтдаа байгаа харилцагчдаа маш их баярлалаа. А тэлмийн захирлын хувьд бол нөгөө янга захирлын хэлдэг шиг их аз жаргалтай асуудалтай талгарсан байна. А тэгээд манайхан угаасаа асуудлыг шийдээд саадгу үйлчлээд явна. А яг одоо бол та бүгдээ баярлалаа гэж хэлээ да тий. Яг гоо тэгээд энэ одоо өчигдөр яг тэр апрентисаар гарсан тэтгэврийн хурдлын бүтээгдэхүүн маань өөрө манад бол дөнгөж шинхэн гарсан бүтээгдэхүүн биш, олон жил ингээ өргөжлөө явж байгаа доктортой тэр бүтээгдэхүүнний өөртөө одоо нөгөө хэрэглээд явж байгаа олон мянган харилцагч байгаа. Тэгэхээр та нар яг өнөө маргааштай яарах хэрэггүй. Одоо хэрвээ жоохон гацалттай та нарт ирүү асуудал үүсээд байгаа бол энэ асуудал маань өөрөө өнөө маргааштай шийдэх. Тэгээд энэ бүтээгдэхүүн маань цааштач байна. Тэгэхээр хизээч та манай харилцагч болоод ороод ирэхэд бүрэн бодолцоотой байгаа шүү гэж хэлээ. Тэгээд тэлмэн койны ханш өсөнгүүд манай адсанд койн иш бэлэн мөнгө өгөөд койно жоохон нарийлаад тах шиг байна тийм. Тэгээ энэ яг хоо ч нөгөө зах зээлийн юм жаам л та. Эрэл төсгөл нийлүүлэлт. Жохон махс. Амра захирал одоо 2 хоног үлдлээ. Арилжааны зах зээл хаагдсан 2020 оны. Тэгээд сонир сайхан хуваалцаж дандаа сонир сайхан сонирхолтой мэдээл хуваалцдаг баярлагдав шүү давхар бас. Аа баярлалаа. За амраас чи амралтын өдөр нь шүү дээ. Тэгээд 30-31 гээд ер нь бол 2 өдөр л үлдлээ. Тэгээд 31-нд чи хүмүүс чи ер нь бол нэг хагас ажиллаад явчихдаг тийм болоо. Тэгэхээр 2 өдөр л үлдсэн байна. Тэгэхээр энэ жилдээ одоо амжуулах арилжаа байвал одоо ер нь бол цаг маань дуусч байна. Өнөөдрийн байдлаар бол нэлээд том арилжаа явсан байна. 3.2 тийм. Манай бичиж чинь өдөртөө бол 100 сая л явдсан шүү дээ. Өнөөдөр бол 3.2 тийм гэсэн. Тэгэхээр жилийн эцээр бол бас том том арилжаанууд бол явж байгаа шүү. Гадаад юм биечлэр бас аюулгүй сонирхолтой юм болж байгаа. Нөгөө Дональд Трамп гээд нөхөрчин стимулсын чекэн дээр гараас гээд зурхгүй өрийг эдсэн тэгж тэгж чад зурчлаа. Тэгсэн чинь одоо зах зээл одоо тэрэнд нь маш эрг хүлээж яваад тэгэл зах ал нэлээд өсөлттэй байхаар байна. Алибаба жоох асуудалтай байна. Хятадын засгийн газар маань нөгөө технологийн компаниуд дээр жоохон чаглая гэсэн тийм мессеж явуулсан. Яагаад тэгэхээр Алибабагийн Жак Мач нэг үү тийм ярих дуртай юм шүү дээ. Тэгээс сүүлийн үед бол сүүлийн үед нөгөө засгийн газраа ил тод шүүмжлэх эхэлсэн. Тэр нь бол мэдээж хэрэгтэй халагдаагүй. Тэгээд за та нарыг шалгана гэдгсэн тэрнээс нь болоод бас Бабагийн хэрэгцээ бол Америкийн зах зээлд 10 мөнгө надад хэлэн хэцүү байгаа. За зах зээлийн том мэдээнүүд юу гэх юм бэ? Монголын биржүүдээр бол арилжаанаас итгэхтэй юм чинь манай ардын хэвцээнд бол маш өндөр тэг жилийн хааж байгаа гэдэг хэлэхэд бол таатай байна. Баярлалаа. Гахалтай манай ардын хувьцаа баян өссөөр байна. Тэгээд одоо дараагийн 2 өнөрт амжаагүй хүмүүс манай арилжаанд орж амжих 2 өдөр үлдсэн байна. 2020 онд. Өчигдөр апрентис бас их сонирхолтой боллоо тий. Тэгээд би уулын их нэртэй бас нэг өчтэй багцаас аваад өгсөн багхгүй юу? Гэсэн чинь манай өөрөөч бас их сайн юм ойлгоогүй юм шиг үлээ. Уулын тайлбарсан гэсэн чинь бас бахас шиг тийм сайн тайлбарлаа гэж юм шиг байна. Оо би чи энэ юу гэсэн юм бэ? Өчигдөр бол яг тэр бүтээгдэхүүнийг авсан хүмүүс бол гэртээ нилээн хаашиг сууж исэн баг тийм шүү дээ. Би мэддэг шүү дээ юм бүтээгдэхүүн. Надад байгаа шүү чам. Ажлынхандаа авсан шүү дээ. Нилээн дөрөө сууж исэн болоо гэж бодож байна. Тэгээд нэвтрүүлэг дууссаны дараа бол Twitter-ээр бол айгүй тийм халуун discussion. Өөрөөр уншиж амжихгүй хүмүүсийн тэр нөгөө apprentice mongolia-гээд # хийсэн коммтуудээ тийм үнэхээр сонирхолтой болж байгаа шүү дээ. Хүмүүс яг хэрэгтэй үед нь хэрэгтэй мэдээллийг нь өгч чадсан болов гэж бодсон. Тийм болохлоод нөө эрэлтэнд байгаа учраас хүмүүс их сонирхож яруу. Тэгээ оролцож байгаа залуучууд маань бас нэлээд ширэх өрсөлдсөн л дээ, тийм.
Тэгээд бас өчлөлтөө өчлөлтөө пастад явж л хэлэхдээ бас хүний нэр дурдахдаж байгаа болохоор самаагүй ярьж болохгүй. Би хамгийн өчлөлтөө юм хэлэхүү хөвчтөр харсан. Өөрч хүмүүс бүрээ инээд ч өрөө юм шиг манай маркетингийн ажилтан орсон постыг харсан уу танаар? Харагдана. Зөндөл бас ороод ирсэн юм байна. Тэмүүлэн ста нэрэ үнэхээр маркетингийн үний юу шал өөр ажиллаж байхгүй. Доктор нэг хүн ингээд ста амар гоё бүтээгдэхүүн байна. Ваа, энэ бүтээгдэхүүнийг авна гэсэн постыг нь ширэглэхтэй. Би доктор нь аюу олон жил ажиллаад энэ бүтээгдэхүүнээс бүтээлд маркетинг хийгээд байгаа нэ. Өнөөдөр л ойлгодоо шт гэсэн. Ой, my story яхаар гоё гоё хүн төрж байхгүй те. Тийм. Ариуна зөвхөн за танах болста бужигч гэнэ. Тий. Юу юм захиасан шүү. Арчапт дээр нөгөө аппликейшн бас гацаад аягүй хийсэн. Тэгээд шууд залгаад уцаар захиасан. Дүү хийсэн. Аа. Тэр баяртай. Тий, арчапт болตก юм уу те? Тий, арчапын хойд юугаар арчапт.cgmn гээд вебсайтаараа хандаа захиалга өгч болно. А ардатасаа гадна тэгээд дансаар төлбөрөө шилжүүлж болно. Өөр хүссэн төлбөрийн хэрэгслээрээ төлбөр тацаагаа хийгээ захиалга авахд арчапын вебсайт маань садгүй ажиллаж байгаа. Тэгээд захиалгын хувьд бол би нөгөө өмнө нэг ардын ток шоунд дээр орж ирээд манайхаа онлайнаар сайн шопинг хийдэг болжээ гэдээ ярьжсэн шүү дээ. Тэр маань улам өсөлттэй л байгаа дан. Тэгээд харилцагчдаа баярлалаа. Тэгээд арчапын хувьд одоо нөгөө яг хүмүүс өдөр тутамдаа юу сонирхож байна уу, юуны тухай бодож байна уу гэдэг нь худалдан авалтаасан нэг гоё анзаарэгдэд идэг болсон. Тэгээд одоо нөгөө баярдаа бэлдээд баярынхаа ширээний барс, баярынхаа ширээний биолог уртчлаа захиалж болж байгаа. Биологийн захиалга маань одоо нөгөө шинэ жилийн 30-31-ний өдөр одоо авах биологаа уртчлаа захиалга авчихсан баггүй. Тэгээд тэр партнуудаа сайн авч байна манайхаа. Тэгээд шампанс баярын ширээнийхаа юг. Баярын ширээний бэлтгэл гиснээс мэдээж одоо энэ хөл хоройтой үед бол тэр олгон дэлгүүр гараад баярын ширээгээ засах боломж бол биднэрт маш хомс байгаа тийм үү. Тэгэхээр арчопыг ашиглаад манай үзэгчд маань манай харилцагчд маань бас энэ онлайн худалдаа авалтаа хийгэрэй гэж бидний зүгээс уриалж байна. Тэгээд манай спонсор байгуулга байгаа. Би спонсор байгуулгаа танилцуулж байгаа даа. За CRM гэдэг байгуулга манай энэ дугаарыг манай спонсороор ажиллаж байгаа. Тэгээд бид нарт бас гоё юм шинэ жилийн бэлэг ирүүлсэн байна. Маш их баярлалаа CRM-ийнхээ хамт олонд. Тэр донд нь одоо энэ ариглон дарс байсан. За энэ energy drink эрч хүч бэлгэлтэй удаан хугацаанд эрч хүч бэлгэлтэйг энэ ундаа байгаад байгаа. Тэгээд энэ CRM гэдэг энэ байгууллага маань манай Арчоп дотор байгаа. Тэгээд Арчоп гэм 3 шинэ жилийн бэлгийн багцыг CRM бол манай харилцагчид маань үзэгчд маань юм шинэ жилийн бэлгийн багц хэрвээ хайгаад сонирхоо дээрэс нь бас манай арчопын хамгийн том давуу тал нь бол Монгол шуудангийн хөргөлт байдаг шүү дээ, тийм. Тэгэхээр яг найдвартай, баталгаатай, хурдан шуурхай хөргөлтийг бас илүүд үзэж бол манай арчоп цэгэмээр зочлоод шинэ жилийн бэлгүүдийг бас сонирхоод үзэрээ гэж зөвлөмөрөө. Тэгээд энэ дундаас бас CRM-ийн бүтээгдэхүүнүүдийг та бүхэн сонирхоод үзэрээ. Маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байд юм байлээ. Тэр дундаа яг ориглон дарс, тэгээд болоо дарс виски мэтчлэн гой гой Герман, Франц, Итали, Испани орнууд. 1921 реклам хийгээ авсан шүү манай дүскээ. Эцсийн цаг дуусах учраас ток шоу ингээд спонсорлоо цаашдаа ингээд дугаар болгон дээр спонсорлоё гэдэг санал тавьсан байлаа. Та нарт маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Одоо манай ток шоуны үзэгчдийн өсөлтөөр байнга байдаг зарчим маань таашаа. Өчигдөр нөгөө нэг тэтгэврийн бүтээгдэхүүний нөгөө хүчтэй хамтдаа гэдэг багц шүү. Өөрөө эрүүл мэндийн даатгалтай багц юм биш үү? Нэг өчигдөр ойлгсон юм шиг ярьж байгаа шүү дээ.
За тий өчтрийн манай apprentice show-ны дараа бол бас манай ачаал бол бас нэмэгдсэн байна. Өнөөдөр бол бас ирс нэмэгдсэн. Яагаад гэвэл бас ард даатгал компани бүтээгдэхүүн байна гэд хүмүүс бас ойлгоцсон байлээ. Тэгэхээр бас нөгөө манай руу хандаад ард даатгал компани санал болгож байгаа юм байна гэдэг байдгаар нэлээд хүмүүс хандсан. За яг хөө манайх саяны яг манай Инганагийн хэлж байгаагаар яг юугаа эрүүл мэндийн даатгал маань болохоор манай тэр ард лай гацсан шиг бол тэгэхээр манай Art Life компаниас үзүүлж байгаа бүтээгдэхүүн шүү гэж одоо манай таашаал зөвхөн ярьж байгаа багч. Тэгээ нөгөө нэг тэтгэврийн даатгал гэдэг нь манай улсын үүтэйгээ холбоод хүмүүс маань ард даатгал компани бүтээгдэхүүн гэж ойлгосон байлаа шүү гэж хэлэх гэж ирсэн баха. За ороод ирлээ. Энийг миний гацсан дээр үү те? Гацдаг те? Тийм. Хар гацсан юм бол надад л боломж гараад байх юм шиг гацвал зүгээр ч юм уу? За уучлаарай. Тэгэл яг давхар давхар ороод исэн учраас бас ингээд бас хүмүүстэй ойлголт уу яагаад манайхыг бас гэж буруу ойлгосон бэ бас давхар явж байгаа. Энэ нь манай Art Life компани бүтээгдэхүүнчлэгний танилцуулга өчтөр бол явсан. Энтэй манайх ингээд таныг ингээд 27 үүсгэхэд явж байгаа. Тэтгэврийн 27 үүсгэхэд явж байгаа хугацаанд бас таны эрүүл мэндэд учирч болох эрсдлийг бас ард даатгал компани даатгах дааж байгаа маа. Тийм учраас эн бүтээгдэхүүн маань ингээд хамтдаа танд бол санал болгоё гэж байгаа. За энэ эрүүл мэндийн бүтээгдэхүүн маань ямар ямар эрсдлүүдээс ингээд таны хамгаалах вэ гэхээр за таныг бүх төрлийн одоо гинтийн ослоос одоо хамгаалж гин. Дээрээс нь таны одоо архаг хууч өвчнөөс шалтгаалсан янз бүрийн өвчнөөс бас хамгаалж гин. За дээрээс нь энэ үйлчлэг энэ бүгд энэ гихмичлийн бүх үйлчлэгнүүдийг зөвхөн улсын эмнэлэг үйлчлэгний байгуу эмийн сангуудаас биш хувийн эмнэлэг эмийн сангуудаас таны эрүүл мэндэд зарцуулсан бүх үйлчлэгийг бол манай ард даатгал компани бол хамгаалаа явьж байгаа. Тэгэхээр одоо өчтөр манай apprentice show-гоор яригдсан тэтгэврийн 27 үүсгэхэд явж авах хугацаанд таны эрүүл мэндэд ямар нэгэн эрсдэл гинтийн болоод архаг хууч өвчин гэдэг ингээд эрсдлүүд үүсэх юм бол давхар манай ингээд ард даатгал компаниас таны эрүүл мэндийг ингээд хамтдаа таатгаад бүгдийг даагаад явж байгаа ийм учиртай юм шүү. Тэгэхээр манай эрүүл мэндийн даатгал бол за ялангуяа энэ нэг өвчин гарснаас хойш эрүүл мэндийн даатгал нь бол хүмүүсийн маш их анхаарал төвд байгаа. За тэгээд эрүүл мэндийн даатгалаар ажилчин айлбаагч за хувь хүмүүс ч бас таатуулж болно. Тийм. Ерөнхийдөө тэгээд ийм их товчхондоо болж хэлнэ. Эрүүл мэндийн даатгалыг яг энэ тэтгэврийн хоригдлолтой ингэж хамтдны хийснийг хин буу гамтлаа захирал өөрөө тайлбарлаж ирсэн. Надад тэр айгүй өмнөө санагдсан. Ер нь ингээд удаан хугацаанд хүн хадгаламж хийхэд гинт ингээд нөгөө задлж хэрэглэх шалтгаан маань өөрөө ихэвчлэн эрүүл мэндийн гинтийн одоо хүнд ямар нэгэн асуудал тулгарсан тохиолдолд нөгөө урт хугацаанд хадгалж байгаа хадгаламжаа хадгалж чадахгүй болоод тэр хадгаламжаа задлаад хэрэгжилчдэг. Тийм болохоор одоо яг энэ нөгөө даатгалтай хамт явах нь өөрөө энэ нөгөө нэг хадгаламжаа урт хугацаанд хэмжээнд хадгалах тэр нэг нөхцөл бололцоог нээж өгдөг гэж тайлбарж ирсэн. Надад бол тэр их үнэн санагдсан. Ер нь хүн яг гинтийн юм гэхээр хөвчлөл, эрүүл мэндэл гинтийн өндөр зардлууд гарч ирдэг шүү дээ. Тий, одоо яг тэр өчтөр бидний ярьж ирсэн энэ 27 тэтгэврийн 27 үүсгэхэд явж авах хугацаанд би одоо жишээ өвдчихвэл яах юм гэдэг юм уу те би одоо эсвэл гинт одоо янз бүрийн хорт авдраар ажиллахтуул яах юм би эсвэл гинтийн одоо байдлаар миний орлого тасалдаад одоо хөл гараад өвдчихвэл яах юм гэсэн ийм эрсдлүүдийн ч гэсэн бид нар давхар даатгах зорилгоор л энэ манай эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүнтэй хамтдаа явж байгаа гэсэн үг. За за хэдүүлээ тэгээд шинэ жилийнхаа нөгөө гоё шинэ жилийн уур амьсгалтаа яриа руугаа шилжчихв. Тэгээ идрээ орж ирнэ гэсэн чи миний бүр баяр төрөөд байна. Ямар ч зөв хэрэгтэй ингээд ойр зүрийн мэдээллүүдээ манай сурлууд манд танарт хүргэлээ. Тэгээд хин амраал нэг цаас уншаал амар бэлтгэлтэй л орж ирсэн дээ. Алгаан өмсөл. Танд яагаад гом бишний ганцаараа ярьж болцсон.
Тэгэхээр нэг хэсэг хугацааны бонхоо сурталчилгааны дараа хэдүүлээ зочинтойгоо, идэр оцтойгоо иргэн уулзцагай та бүхэн лайвтайгаа хамт байгаарай. Тэгээд цаашаа шэйргээд найзуудтайгаа хуваалцаарай. Ironic Pro. Энийх орон хадгалсан дээр байдаг шүү. Тэгэн шүү дээ. Та хаваагийн хугацны тэтгэлэг тэтгэврийн хуваарлаараа төлөх үү? Тэгээ тэгээ. Эний агаараа зам байж яадаг үлээ. Миний тэтгэврийн хуваарлах юм шиг байна. Та хуримтлаа үсгэж эхэлсэн үү? Харамсах зүйлгүй хуримтлалтай өтлөө. Art Life таны хувийн тэтгэврийн сан. Далба дээр ирээ залга. Тоглох хэрэггүй. Танах яг хаана лээ? Өнөөдөр бид Шангрила цавсбарын яг энэ голдон байрладаг энэ дээврийн тавцан дээр 3 дахь даалгавраа хүлээж авахд бэлэн болоод байна. Та бүгд хөдөө орон нутагт томилолт авдаж ажиллах болно. Би тэд ерөнхийдөө эндээс мэдээ хүүхэд багтаа очино. Тэр битээс наа зааруулаа. Гайг бах. 4 номер 4 номер. Тэр чинь дундас наслал тэтгэврийн нас хоёрд яг тэнцэж байгаа үстэй. Цагаа та өөрөө хоромтлуулсан бий болгосон мөнгөнөөс буцаагаад ингээд авах боломжтой юм байна. Ажиллахын төлөө амьдрэхгүй, амьдрахын төлөө ажиллахгүй гэж ороод хүмүүсээ презентаца гаргаад хат яаж ярихаа, яаж тайлбарлахаа бэлдээ. За энэ одоо заавал ядаж байна. Ажил. Бодит амьдрал зах зээл хэрэглэгчээсээ тасарсан. Им шийдвэр цаг нөөц мөнгө үргүү зарсан явдал харагдаад байгаа хөөхгүй хин явах ёстой өнөөдөр би чамаг хаслаа Итрэм маань орж ирлээ. Цаг цаагаар гаргаад энэ ардын ток шоунд оролцож байгаад хамгийн түрүүнд баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд баярлалаа. Би Итрэг бүр үнэхээр шүтдэг. Амар хурц торгон мэдрэмжтэй. Тэгээд толгой нь амар хурдан ажилладаг. Тэр яг нэг ярьж байгаа юм шиг. Гэтэ бас айгүй аюултай. Би нэг хамт удаа нэг хоёугийн төрс өдрийг хамт тэмдэглээ. Дараа нь Идрэг нэг комедиг нь очиж үзсэн чинь за ер нь арай миний нэрийг хэлэх болохоос шилээ. Комендын донд би очсон. Явчихсан нь тийм амар мэдрэмжтэй мэлээ. Тэгээд гахалтай. Идрэгээрээ ер нь өргөж багчаа хийж. За баярлалаа. Зөндөө багтуулчихлаа. Энэ харж идэв. Тийм одоо яг өөрийнхөө үеийн бол үнэхээр үлгэр жишээ. Манлайлж явж байгаа залуучуудын нэгтэй олон залуучууд бас айгүй үлгэр жишээ болдог. Тэгээ олон залуучууд чамайг шүтэж, хайрлж ингэж дагаж хийж байгаа бүх юмыг чам харж явдаг юм билээ. Гайхалтай. За баярлалаа. Одоо энэ жил ихтэй ямарч комедиг онгод орсонгүй 2020 онд. Одоо 21 оны төгсгөл дээр бас гоё бүтэн яг комеди шоу дэглэнэ гэж бодож байгаа. 20 он жоо. 21 авчлаа. Энэ жил аяга трэжик жил байла тий. Харин 20 онд чинь самгацаар гал таарлаа шүү дээ. 20 одоо хурдан доосаасаа хурдгалыг 21 он гараастай гэсэн хүмүүс л шүү дээ тий. Тэгээ бүгд юм сайн талаас нь харах хэрэгтэй. Хурдан доосаасаа гэж өдр хоног хурдан өнгөрөөж болохгүй. Хайр шүү дээ бүгд. Тий тий. Итрэ койн доо чи ерэн койны ойлголт хэр байдаг вэ? Би чин би нэг цөөхөн хэдэн юм шүү дээ. Цөөхөн хэд арт койн байгаа. Айгүй цөөхөн. Би тэгэд нэг цөөхөн хэдэн сая 2 сая гарнаар ч үлээ дээ. Өгцөө авсан байгаа. Өөрөө хэмжээд. Тэг. Хувцас авсан байгаа. Тэгээд гэхдээ яг нөгөө би яг нөгөө нэх хэд нугарх нь өнтер гэж хардгуу зүгээр хийгээд мартаад тэгээд олончлын дараа харахад бас айгүй томорцсон байх болов уу гэж найдаад байгаа. Тий, надад энэний урт дугаар дээр амраа
залбаа хоёр хэлсэн 200 сая төгрөгийн хувьцаа авчаад 15 жилийн дараа 2 тэрбум болгоод болгосон гэж яриадсан тийм манай дээр тохиолдсон манай нэг харилт манай нэг хэзээ эзэмшигч баа. Тийм гэхдээ тэргүй угаасаа нөгөө карманаас нэг шал хэрэгтэй хэрэггүй юмд урсаад гарчдаг штэ. Тэгэхээр ер нь яатсан л дээр юм билээ л дээ. Нэг тийм үргэлжч магтгүй мөнгө бол хувьцаа олгочоод мартчихвал илүү дээр юм билээ. Хадгаламжинд заримдаа байхаар чинь буцаж авч үрчээд идэх байхгүй. Тэгээ апрентис таалагдсан уу өдрөө? Апрентис таалагдсан ч гэдэг би өөртөө хамгийн их анализ хийж үзэж байгаа үсттэй. Амар анализ хийж үзэж байгаа. Апрентис learning гэж хэлсэн байх шүү дээ. 7 сургамж. Тэгээ өчтрийн дугаараас бол дарах эрдэнэт явуул өөрөө хоолоо хийж авах гэдгийг сурлаа. Өчтрийн дугаараас та халуухан боллоо тий. Аа ширүүн болсон. Ширүүн дугаар боллоо. Та нар дуусахт анзаарсан үгүй. Угийн ер нь их тэгдэггүй шүү дээ амар шийдэмгийн. Яг хоёр хүн зэрэг хусч ба харин. Тэр яг ингээл тэр аюул шок биш тий. Халж байгаа. Тий. Оноос амар юу ахшиг болсон. Стресс тэг шиг болсон. Жохон хэцүү шийдвэр ахш. Харин тийм багш үл. Би арай нэгийг л халах байх таа гэж бодсон чинь. Хоёр хүн зэрэг халаад бас нэлээн цочлог штт. Цочлог штт. Э. Тэсгэх. Асуулт асуугаарай. Уг нь тэр эмхтэй уг нь яг том хэрэг хийгээгүй мөртлөө яасан их дуудагдчих орж ирвэ те. Яг том алдаа гаргасан юм уу гэхэр үгүй те. Дисмаа яа. Тэ нэг хүн болгонд өртөөдсөн юм шиг аа те захирал болгонд. Та хамгийн өөртөө нэг нийлцтэй ярьдаг. Өчтөр би харин Facebook дээр Дисмачон дайгуул өйсөн шүү дээ. Хэрэлдүүл хэрэлдэе гэдээ пост бичсэн чинь бараг 500 коммент шууд цагийн дотор орж ирж байсан. Хэрэлдсэн үү? Тэгээ хариу чи хэрэлдүүл бараг 2000 коммент болно нэг цодоо. Тэгээ хүмүүс айгүй айх төр идэвхтэй үдчихлээ шүү. Бас миний бодлоор apprentice яг гоё тийм бизнесийн сургууль шиг айгүй гоё контент болж байна. Би бас яг үнийг хэлэхэд ийм хүлээлттэй байгаагүй. Баярлаа. Тэг. Гой болж илээ. Гэтэ өөрийгөө тавиад бодсон шүү. Ер нь даатгалыг ер нь яаж хүн зардсан юм болоо гэж бодсон чинь бас айгүй хэцүү юм билээ бас. Өөрийгөө тавиад би одоо юу гэж хэлж даатгал хүнд зарах уу гэж бодсон чинь. Тий, одоо манай тий даатгал зарах хэцүү юм шиг санагдаж байна уу бидрэ? Ямар санагдсан? Амар хэцүү байна. Надад бол амар хэцүү санагдсан. Хүнд бол ингээд хий тамх одоо ирээдүйд бодохгүй зүгээр тамхтай цаасыг л ихтэлцэл зарж иллээ гэсэн үг шүү дээ. Тийм. Юм зарж ийм гэж бодвол айгүй хэцүү л дээ. Тэр хүндээ тусалж яах яг нөгөө гоё юм өгж ийм гэж бодох юм бол тэр бол тийм хэцүү биш. Тийм үү. Тэр чинь ерөөсөө хамгийн анхны зарчим бол өөрийнхөө юм хамгаалах шүү дээ. Үндсэн өрөнгөө хамгаалах. Тэгээ дараа нь өсгөл хийх шүү дээ. Тэнгүүд өндсөн өрөнгөө хамгаалах гэж чинь таатал. Тэгээ наадхаа нэвтрүүлгийн ихэнх болохгүй лээ. Би ч оруулаагүй ба. Тэгвэл тайлбарлал яваад ах шиг гэсэн. Өмнөөс нь зовоол одоо яг юу гэж хэлж зарж байгаа бол доо энэ даатгал ихэрч одоо нэг гэрэнэт юу гэмтэй одоо айгүй хэцүү юм билээ. Өмнөөс нь бодод үзэхэр. Гэхдээ нэрээ ингэ хэлсэн ч бас бодогчл байна л да. А тэр койнгийн тал дээр нэр нэг юм хэлэхэд нөгөө манай найз уг нь намайг биткойн авъя гэд 2 жилийн өмнө хамт тэгээ манай найз машина зарах биткойн авсан байхгүй. Гэхдээ ер нь юма зарж бол койн аваад хэрэггүй л гэдэм байлээ л дээ. Тийм ээ. Тийм. Тэгвээ би бас одоо яасан найз биткойн эдрийг харахаар нэг 8 саяар авлаа биткойн тухайн үедээ. Биш нэг биткойн хэд байсан? Тухайн үед чинь бас нэг 7-8 мянган доллар авчихсан байсан. Бас нэлээд үнэтэй байсан байх тийм. Эсвэл үнтэй болсон үү? 2500 дээр авах гэхээр цагийн үнэ надад чи авдгүй стайггүй мэнггүй гэж амарсан чи одоо 10 болчихлоо шүү. Бол. Гэхдээ ер нь бол дэлхийн ер нь тэгээд дижитал мөнгө рүү бол ерөөхдөө явхын тодорхой болж олжчих шиг байна. Гэхдээ мэдээж ингээ илчгэр бас нөгөө баг хүү амтан янз бүрийн койн аваад бас хулах койнууд айгүй их байгаад байгаа юм билэ тэ. Гэхдээ биткойн хамгийн найдвартай л гэж ойлгосон шүү.
Монголчуудын мөнгө нь бол хамсан юм биш шүү. OneCoin гээд Saudi Arabia-д гэр явсан ч хүмүүс OneCoin, OneCoin яачвал гэдэг. OneCoin. Энэ зэн зээл юм байна тийм шүү. Одоо Artcoin-ыг хараа суучих даа. Artcoin маань өөр арда нөгөө маш олон байдлаар хүмүүс байгаа шүү. Тэрс өсөлт нь л гайгүй баг. Би бол барыг нөгөө хувьцаатаа дүүцүүлж бодоод байгаа. Ажиллахаар өрөхгүй байгаа койно. Хадгалалтаа боломж олдвол жоохон жоохон нэмж яваад л яваад байгаа. Тэр амраа тэрийг зөвөл гэж хэлсэн шин надаа. Тэгэл амраа зөв болцгаана. Аминд хүн тэгэл артхэн хэдгэн зэрэг өөрлөлт. Тэгээд 8 сая төгрөгөөр аваад тэр яасан бэ? Тэр бүрт нөгөө хүмүүс хоош ч барыг одоо биткойн барыг үүдэх хэвчлээ шүү дээ. 3 хагас өсөж шүү дээ. Тэгэхээр нэг хайрлуулсан. Тэр койно хадгалт юм уу эсвэл зарцсан юм уу? Биткойн уу? Бага хэм тэгэл би хамт авчиж гэж яхад нь ядаж нэг 5 сая төгрөгөөр авчдаг ч байж үл гэж бодоолсон шүү дээ. Итрэ арткойн тэ гэсэн үү те? Жохон бага. Арт апп тэгэхээр бас байгаа юу? Манай арт гэдэг нэг аппликейшн гэдэг чинь. Тэгэхээр сүүлийн үед чи ер нь арт ашигласан уу? Ер нь ашиглалгүй арт аппликейшн аа. Би яг өдөр тутмын банкин дээрээ бол өөр банкин ашигладаг болохоор нэг өдөр тутмын бол байнга орохгүй л дээ. Тэг. Чи манай энэ лайвын түрүү шагналыг сонссон уу? Бид нэр зарласан. Ямар нөхцөлтэй, ямар шагнал өгч байгааг сонсч амжаагүй. Тэр нь амьдарсангүй. Уг нь хараал хэлсэн. Чи хэрвээ арт аппликейшн өдөр тутмдаа ашиглаж исэн бол одоо сүүлийн үед за ганц ч гэсэн хамаагүй гүйлгээ хийж гисэн байсан бол манай сайт өрийн аттан болох эрхтэй байсан байна. Тэр манай энэ лайв юм аа аттан маань 1 сая төгрөгийн шаналтай байгаа даа. Нөхцөл нь болохоор маш энгийн арт аппликейшн ашигласан байсан бол гэдэг тийм төгсөлтэй. Ямар нэгэн гүйлгээ хийсэн. Одоо энэ чинь шууд тодорхой юм уу? Энэ лайв дээр. Тэг юм. Одоо энэ лайв дээр чи хүсвэл бидэртэй хамт байгаад хамт болохгүй юу? Аа. За тэгвэл тийм. Манай бол яг өчигдөр үнийг хэлэхэд өчигдрийн apprentice-с болоод ачаал маш ихтэй байгаа. Аа. Нэгсэн. Тийм учраас бид тэд дараагийн дугаарыг анцдаг бол арай өөр байдлаар шалгуулна гэж бид үсгээс ойлгосон. Аа. Манай Ариуна захирал ер нь Идрэттэй танилцчихлаа. Би ч танах нар гэхдээ ер нь мэдэн шүү дээ. Идрэг мэдгүй юм гэж байхгүй шүү. Танай бордын урал дээр би нэг зочноор оролцсон шүү. Өнгөрсөн жил. Арчоп юм. Оо, Арт холдинг гэсэн үг дөө. Арт холдинг гэсэн үг. Эсвэсгэн дээр нь санд юм. Аа, тэр нөгөө хаан юу болж исэн? Retreat дээр очижсэн байна тийм. Тийм бах, тийм бах. Гэтэ ер нь бол би эдрэг юм сайн уу? Одоо нөгөө нэг Shark Tank-ийг хөтлөжсэн. За одоо подкаст амар гоё явж байгаа. Тэгээд подкастаар явж байгаа ярилцлагуудыг нь сонсох туфтай гоё гоё зочин оруулаад гоё гоё яринад хийдэг. Тэгээд comedy хөтлөхийг ч гэсэн очиж үзчихсэн. Super follower тийм. Эдрэгээс асуултаа гаргаа. Итри одоо яг оо энэ өвчин гарсан сош бол мэдээж энэ комеди ч гэдэг юм уу энэ шоу бизнестэй холбоотой бизнесүүд бол ойлгомжтой болсон баг. Усад бизнесүүд чи ер нь хэр явж гээ, бизнес интерапшн ер нь хэр байна? Бизнес тал ер нь хэр байна? Тэр талаар одоо энэ бизнесээ яаж хэрхэн үржлүүлж гээ тэр талаар аа. За би одоо нөгөө тех нэг HippoCards гэдэг үг цээжлдэг аппликейшн дээр л төвлөрч байгаа. Аа тэр маань бол харин энэ юуны үеэр харин хэрэглэн сайн байгаа шүү. Пандемик хөл хорионы үеэр тэгээ ер нь бол яг одоо онлайн аппликейшнл бизнес төр төвлөрч байна. Тэгээ гомдлох юм бол талах уу ер нь бол тэгээ угаасаа гол концепц нь хүмүүс чинь нөгөө хотын төвд хамаг гой сургалтын төвүүд нь байдаг. Тийшээ ирж сурах гэж хотын бүх зүгээс тэ ирэх гэж баг таксины мөнгөндөө идүүлсээр байгаа таардаг штэ. Тэгээ манай аппликейшн болохоор ерөөхдөө баг нэг хүний хуучин нэг 2-300 мянган төгрөгөөр сургалтын цуудаг байсан юмыг нь бид нар Ive Coffee-ийн үнэтэй апп гэж нэрлэдэг байгаа. Ер нь бол тэгээ хагас жил хэрэглэх эрх нь 19 мянган төгрөг
2 сар хэрэглэж ирэх нь болохоор 90,000 төгрөглөлтөй байна гэж байна. Тиймэрхүү. За за. Тэгээ дайлнууд нь жоох рекламадчлаа бас. Хараалаа гэдэг. Тэгээ яг сайн байна. Харин юу яриа? Хом сурах юм дээр хүмүүс айгүй ихтэй байгаа юм лээ тий. Одоо манай арчапор жишээлх юм бол гитар сурдаг нэг айгүй сайн зарагдаж яриад байгаа шүү. Тэгээ тэр шиг ялхаа англи хэл яг тийж байгаа шүү. Тий. Танахтай нэр нэг гоо интеграц хийнэ гэл манайх арай л ажиллаа амжихгүй л яваад байгаа. Танаа бас аппликейшнтэй чи нөгөө шууд coin miner хөдөлж авдаг. Эсвэл айгүй сайн үгөө зөөжлж байгаа сурагчдаа coin-оор бонус юм өгдөг тий. Тийм үү? Тийм айд уг нь санаачлагдсан байгаа шүү. Тэр гой санаа байна. Энийг реклам гэж харахгүй л байнал та. Бүгдээ энд яг ийм үед хүнд хэрэгтэй юм юу аах вэ гэдэг л юм надад санал алдчихж байгаа юм чинь тий. Манай чинь арч хоб дээр жишээ нь яг ийм гэртээ гүйлтийн замууд бол аль хэзээний дууссан гэж би сонссон. Гэх чинь тий одоо ингээд яг ингээд гэртээ энэ яаж юм уу гингүүд дуусаад биинжин амир хурдцтай зарагдаад л тэр яагаад гэдэг юм хүмүүс ухаалаг болохоо биенийхээ яаж үйлдэл төдийг үсэр чингээ буулгаж чадахгүй ч гэсэн чингээ хит болж байгаа гэж харах зэрэгтэй юм байна. Хосууд чинь би энийг чи таргалчлаа үгүй таргалаагүй гэд маргаана таслах гэж чинь авт юм шүү би тэгж ойлгосон. Тэр хар гэж энэ дээр гадаа тагсах юм. Битээ гүтгээд чи таргалсан юм алах гэл. Нэгэн чи таргалаад ялхаагаа төвтөөд энэ бос гэл. Тэгэл авт юм шүү. Эдрээ энэ яс үссний үсчин олдохгүй олдохгүй нэ. Танаар ардтай үссэн байх гэсэн. Үсчээ үсээ би маргааш засуулах гэж ярьсан байгаа. Маргааш нэг засуулъя да. Үсэндээ үгүй болох хэрэгтэй. Би энэ хүлхи өрөөний үеэр ягаад өсч байгаа халттай нэг сайн ойлгохгүй байна. Яг гоо сайхан махан болохгүй юм магадгүй байх. Өсч ин хаа мэдэх. Хамгийн эрсдэлтэд орт юм билээ. Нөгөө хамгийн их эрсдэлтэй газруудыг чагсаахаар өсч ин чинь шууд баг ихний горт орчтой юм билээ. Яг контакттай гэдэг утгаараа л тийм. Халуун орж гартай байх л тийм. Энэ контактаа тийм хүний дээр амьсгалж шүү өсч ин чинь тэгэл тойрол толгоон дээр чинь тойрол 30 минут амьсгалж шүү. Яаж ч маскнтэйсэн гэсэн. Тэгээ үсчэнд ер нь сая яг юм хөл хариотны үед чинь масктай орохоор айгүй эвгүй юм байлээ л да. Масктай үсээс суулаа зогсоод хахаар нөгөө маскын дээр чинь үс нь унаа. Тэгээ авах хэцүү авахгүй хэцүү амар эвгүй л үт юм байлээ л да. Ер нь бол маск авахаас харахгүй болд юм лээ. Гэхдээ тэртээ тэргүүдгээ хориотой гэж хэн болох нэг уучраа болол үсээ засууллаа л юм шүү. Тэг заавал тэрийг хорих нь ямар хэцтэй. Тэгээ унаас ихтэй санал нэг байна. Яг нь хяналтанд доо үсээ засуулжсэн. Одоо үсээ засуулж л байгаа шүү дээ. Нин үгүй л гээд хүмүүстэй яаж вэ гэдэг болсон шүү дээ. Тэгэхээр хяналтан дор үсээ засуулжсэн бол гэж байна. Яг нь нэгдүгээр хавтал чи өөрөө 1.5 м дотор 15 минутаас одоо дээш байх шүү гэм тийм байгаа хөөх. Тэгэхээр үс чинь бол яг тийм ойрхоноос тийм удаан байр чад байгаа ч бас ялчих бол риск өндөртэй л дээ. Надаа харин энэ хавталтанд орох гэдэг үг ерөөсөө таалагдахгүй шүү дээ. Тэр нөгөө sign language нь аа тохионы хэл нь харсан уу? Хатлын. Үгүй. Үний юу хотлоо мэдэх яарч гэсэн юм гисэн шүү. Оо, найз сайн нэг 3 4 хүнтэй хавтчаад явж байна гэх юм уу? Юу юм бэ? Нэр үү тийм биш. Арчоп дээр яахгүй юу? Арчоп дээр үсний машин борлуулалт нэмэгдэхгүй юу? Та нар ч одоо өстө хин юу авч байгаа? Бүтэн сайхан хянаа сууж байгаа үстэ. Харин тий сонирхолтой л байдаг юм байна. Нэр үсний машин оруулж ирдэг юм болов уу? Үсний машин нэр юу аж магадгүй юм шүү. Нилээ сайн. Эсвэл сургалт энэ төр гарчих хэвчтэй биш үү? Тий. Энэ аюу гой машин бэл юм машин. Харин нэг амар сонирхолтой мэдээс ичих гэсэн. Аа, окей, надад ч үзнэ. Энэ манай нөгөө хардлайфын захирал гантлагын машин. Хай яг тэрүүгээр үсээ тэгээд. Гантлагч өөрөө үс засдаг байсан байхгүй юу? Залуудаа. Хүмүүсээ. Миний үс засан, өөрийнхөө бас өөрөө засан юм ер нь аа. Цэнгэр шүү дээ. Гантлаг захирлаж айгүй цэнгэр шүү дээ. Нэг загварт явдаг байсан юм шиг харагдаад байна шүү дээ. Өчтөр жоохон малтайсан бор хатгаж байсан. Батэл байсан, өсчин байсан, яг л холын янз яаж байсан ч.
Ардынхны ер нь арцаац явж байгааг бол нэлээ олон хүний харж л байсан энэ тэнд. Ган тулаг цагчлаг эзэж харж байгаа. Анахан жол нь арцаах нь гайгүй дээ. Амар манай залууч чинь гялгаш штэ. Яг хо хаяа нэг бас нэр нь нэлээд яг хо зарим нэг хүн. Аа, тэр үү? Айлг бол. Тэгэл тэгэл нэлээ хөлөө галбаалттай явдаг ч. Тэгэл гэрте арай гэрт хамт байлаа. Тэгэл өглөө басаад яг Улаанбаатарт байдаг шиг л гараач чинь гэдэг чихтэй. Би нэг амар удаан цаг зарцуулдаг бах та гэж утсан чинь нэг юм хийсээр бас уртсан байлаа сарч. Аа. Бараг надаас урдаа ингээд үсмэснэ ингээд гэл агаал гараач тийм үлээ. Таг юм. Нэг сонирхолтой мэдээ сайн уншсан. Аа, Европод юуны гүлгний үн амар өссөн гэж хэлээ. Бараг 2 ногурцсан гэж хэлээ. Хүмүүс нөгөө нохоо авч тийжэх нь илүү болж байгаа гэдэг чинь гэртээ илүү сайд болт юм уу яа дий. Анцаардаад байгаа юм тий. Анцаардаг хүмүүс гів энтхэн. Тэгээд нохоо ч бараг биткойн шиг нугарсан юм байл шүү дээ. Юу н сая энэ хөл хориноос өмнө нэг хоёр нохоо аваад тийжсэн байсан бол бараг биткойн цаашаа ашиг их юм байсан. Топорол дээрс болж байгаа юм шүү. Блумберг дээр Блумберг дээр гарсан байсан бүр. Оо тий. Эрт. Гадныхны нөгөө хэрэглээний соёлт нь өөр л тоо. Манайхан чи эсэргээрээ сайн энэ юу гарсан чи аюу хайл муура нөгөө амтнасаа жоохон шижиглээд тэгээ гараад хайсан гэд эсрэг би бүр эсрэг юм уншижсэн юм. Энэ одоо яг саяны яриад байгаа манай цэмгэр гадлах чи муртолц гэрэн гэрээсээ төмөр тэгээд тийм заа. Сайн л шүү дээ. Хүмүүс гэдэг юу юм а те. Тэгээд шуу гаргаа ичдэг бас тэгэр чи. Жохон харгалзах. Хэцүү шүү дээ. Хм. Тэгвэл ковид ингээ хүл хорой ийм хэцүү яг сэтгэл санааны үед ялангуяа Европт бол нөгөө ганц бие хүмүүс нөгөө ганц нэгээр ихэнх нь амьдрдаг учраас жохон сэтгэл санааны үед стресстэй стресст орох магадлал их өндөр байгаа. Монголчуудын хувьд бол харьцангуй гайгүй байгаа юм шиг санагдсан. Тэгээд зэр нэг саяхан бас нэг мэдээ уншижсэн чи. Хүмүүс яг нөгөө та нарын сайн ярьсан шиг эрүүл мэндтэй анхаарах бүр 60-70% нэмэгдсэн. Эрүүл мэндтэй холбоотой витаминууд одоо тэр нөгөө гүлтийн замжин одоо яг өөртөө хөрөнгө оруулалт хийх яг биендээ хөрөнгө оруулалт хийх юм бол анхаарал хандуулж ач холбогдол өгч юм гэжсэн. Тэгээ тана app map-ийн хэрэглээ бол мундаг нэмэгдсэн баха тэр хипоч юм бол одоо яг л энэ карантины үед хүн барьс сууж авах хэвэл app бидтэй тий. Тий штэ. Тэглгүй явах залуучууд минь ялв. Тэ манай app айгүй гоё болсон. Одоо нэг хэлээ үг тэлэлд авъя гэж бодхоор тий. Тий. Хүмүүс тийшгүй болохгүй. Гэлтэн дээ. Аа, итрэ үг цээжлээд англи хэл сурдсан ба энэ төр гэдэг хүмүүс байдیں۔ Аа, тэгээд тэгээ би болохоор санал нийлдгийн тэрнтэй. Тэгээд үг цээжлээд англи хэл сурдгүй нүнэ. Тэгтээ үг цээжлэлт сурахгүйгээр бас англи хэл сурдгүй юм аа. Ер нь бол хоёр талтай. Англи ярихгүй ч гэсэн үгтэй мэдчихээ зүгээр л тээ. Тийм шүү дээ. Ер нь бол нэг хэдэн үг цээжлэлсэн байхад дараа нь сайхан 2 пи уугаад тэгэл хэл орчих ч гэсэн юм да. Тийм үү зү. Яр яг хэлэхдээ жоохон сурцсан хэлээрээ шууд ярьж эхэлдэг тийм 2 пи уугаад. Аймд ээ шүү дээ. Тэр одоо яг юу архиагад хүн хилээ солих тийм нэг юу төрөлт юм бол намаа хүүхэд хад тэгдэг байсан байхгүй. Одоо манай дээрэл зочин ичээрэл жоохон феномен аваад сууж ирсэн аа. Бүгдээ орсоор яриад эхэлдэг байсан. Одоо бол тэгээд англи хэлээр эхэлдэг. Яа тэгдэг юм би ойлгохгүй байхгүй. Яг тийм эффект өгдөг юм бол хүн гадаад хэлмээр ярмаар санагдаад байдаг. CRM-ийн бэлгийг яасан чинь үг орж ирдэг шүү. Харимтгүй ямар ч юм тийм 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 манай найзууд тэрийг English mode гэдэг аахгүй юу? Тэгээ жоохон за хэдүүлээ English mode-нд орчлаа гэдэг. Сурч байгаа хүмүүс бол бас илүү нөгөө нэг ихтэлтэй болдог баг. Нөгөө ихтэлтэй болдог. Тэ. Karaoke market дуусахаар ингээд жоохон уусны дараа амар гойд удаад идэв үстэй. Уусаа үнэн бодлыг мэдхгүй угаасаа нөгөө нэг өсвөр наснд хүрэхсэн юм гадаад хэлийг сурч эхлэв зүгээр гэх тэр нөгөө их их болчихоо өчхөөс өмнө гэж хэлтгэл юм байлээ. Ахаа.
Тэгэхээр юм биш үү? Тэгэхээр магадгүй 2 PV-ийг ичих тэр зүйлсийг алгалуулдаг юм болов уу? За, тэгэхээр ерөнхийдөө ахад нэг зар сурталчилгаа явуулаад хэдүүлээ иргэн уулзахтай гоё шинэ жилийнхаа хөгжилтэй хөгтэй дурсамжуудаасаа хуваалцъя. Эсвэл бол ажлын байран дээр, эсвэл энэ хүл хорионы үед та бүхэндээ ямар хөгжилтэй явдлууд тохиолдсон, эсвэл бага насны дурсамжаасаа ч хамаагүй хуваалцж болно. Тэгээд тэр сэдвээрээ ярилцж байгаа хэдүүлээ ерөнхийдөө атснааш шалгуулаад явах уу. За. За, хэсэг хугацааны дараа эргээд байна. За. Энд жилийн стори ярих юм уу? Реклам хийхгүй ямар л таа гэж санаалаа яаж. Стори ярих юм уу те? Чиний рекламууд бая орж ирдэг шин тэ. Дөрөрөрөн гэлаа хүч юм яасна. Чи. Тихөө. Тэгээ идрээ нам нэрээ яг тэгсэн байхгүй юу? Идрээгийн үг үзчихсэн чи дархан бэр 3 хүүхдтэй хүн бааранд ороод яаж үсрэлтийг харуулах вэ гэсэн. Тоочлаа миний бүр биш шүү. Хүчиж яач вэ? Яах вэ? Яалт ч нөгөөлнө төвчрээ. Бөө стресс амжихгүй штэ ажил өгш. Наадгач би 5-10 минутын л амжуулсан штэ. Яаж? Ард аппликейшнэр энд худалдаа авар, зээл авар, үргэлжлэл бүхэл зүйл амжилт болно. Бүшдүүл найзаа татаад өгөөч. Та ард аппликейшн татснаар онлайн зээл, хадгаламж, хувьцаа, крипто валют, онлайн дэлгүүр, төлбөр төлөх бүх боломж гих мэт олон үйлчлэгийг нэг дор авах боломжтой. Ард санхүүгийн нэгдэл. Мэш нээсэн дөө. Дөө гэсэн чи дөө хаагас. Гүйл гэдэг. Та нэрээ. За, итригийнхаа шинэ жилийн холбогдлоо тохиолдож исэн хамгийн хөвчлөлтэй юм сонсъё. Төхөө. Ингээд тулгаад асуучлаар бас юм тавтгаар орж ирэх юм байна. Тийм үү, харин тийм. Би зөвхөн хөгжлөлтөө кейс илүү амар гайхамшигтай түүх ярих уу? За. Нөгөө Нью-Йоркийн Times Square гээд нөгөө талбай байдаг шттэ. Аа. Тэгэл нэг юм бөмбөлөг ундаг шттэ яг нэг шинэ жилийн өрөө болохоор тэр нэг амар сүртэй ч үгүй шттэ нэг юм гялгар бөмбөлөг шиг юм байшингийн дээр нэг жоохон ингэж байдсан жоохон доошлдог тэгэл болчихдаг. Тэгэл тэр мөчийг хүлээгээд бид нэр 2008 онд гэхгүй тэр чинь мангар дээр үз шттэ. А шинэ жилээр тэр Times Square-ийн талбай дээр чинь бүтэн сая хүн ингэж чигжиж цуглаад байдаг гэд. Тэгээ яг шинэ жилийн он гарах мөчийг хүлээгээд байж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь шууд цагдаа нар гараал тэнд талбай дээр байгаа бүх хүмүүсийг хоньны хашаа шиг юм төмөр хашаануудаар хашаал блокуудад хуваагаал тэгэл оруулахгүй гарахгүй шээвэл наана памперсан дэшээ тэгэл наана бай гэх юм яг хордын байлээ. Угаасаа памперсан гэдэг гэсэн шүү дээ. Тэгээд тэнд дээр нэг гоё юм болсон нь яасан гэсэн чинь нөгөө машины Pontiac гэдэг брэнд тэр талбай дээр бүх хүнд малгай тараадаг байхгүй. Тэгээд малгай тараагаад битүү улаан малгайтай болж ирсэн. Яг манай блок дээр ирсэн нь тараахаа болоод дуусчдаг байхгүй. Тэгээд бид нэр тэр авиасаа ингээд картонын цаас мас олоод дээр нь тэр авиахаа охтуудынхаа нүрийн харандагаар нь we need hat mat гэж бичээд услаг гаргаад бүгд тэрэ орилоод хойдлынхаа малгай авч чадаагүй блокуудынхныгаа нийлүүлээд бүгд орилоод тэр аваар үений тайт гэдэг юм бослог гаргаад 2 цаг орилоод тэгээ бүгд малгайтай болоод цөлдөө. Тэгээ яг оноо яг ингэж жигдэх малгайтай болоо гаргаж ирсэн. Тэр яг 3 жилийн өмнө бас яг надаасаа Facebook сануулж ирсэн. Яг тэр юун дээр явж ирсэн билээ. Тэгээ Times Square чинь яг он гарах чинь амар хэцүү. Яг сая эдрэгээ ярьж байгаагаар тэр 31-ний бүр өглөө эрт очиод очролж иж орно. Тэгсэн мөртлөө орныг орсон бол гарах байхгүй. Тэгээд шийж бийцэж болохгүй. Нэг орсон бол тэгээд зогсчихлах хэрэгтэй. Тэгээд тэнцээч амар хүүтэн. Тэгээд хүүтэн учраас өөрөө дулаац болохын тулд нөгөө юмаа бариад орно. Тэгээд юмаа бариад ороод нөгөөхнөөсөө татна. Тэгээд нөгөө шээс хүрэн тэгээд л хэвээр жиг
Чи юм болт юм билий гэж. Нөгөө хамаг юмнууд нь хаацдаг, амар өндөр хамгаалалт авчдаг тэгээл хэвээр. Бушуухан тэр нөгөө 12 цагт болоод үсээ гэдэг юмээс ажиж байгаа ч гэсэн. Тэгээл ерөөсөө өөрсдөө зугацуулаад орилдлоо л тэр хавар орилдлоо л таарихгүй л бол өөр ямар ч арга байхгүй тий. 8 цаг хүнд зогсчих шууд. Амар хөтөм ёо тийм тийм зогсоод ахарч тест яг хүлж болж байгаа юм. Үгүй яг нөгөө нэг кинон дээр гардаг шиг биш л юм байна. Би угаасаа Нью-Йоркт нэг дур. Үгүй уучлаарай Нью-Йоркт амьдардаг хүмүүс ээ. Надад тийм хүүтэн салхитай дандаа намайг очиход тийм таардаг ч байсан юм. Нью-Йоркт нэг тийм гоё санагдтгүй маа. Яг Европын шинжлэх ухааны салс шал өөртэй. Жохон бохирдуу санагдаад тээ. Айгүй хог навшигтэй тий. Айгүй хүн хөлтөлтөө. Аа. I'm scary гэсэн ягаад ч юм айгуу нөгөө нэг бид нэр талбай гэхээр социализмын талбайгаар төсөлт юм амар том цэлгэр талбай юм шиг төсөлтэд байдаг. Тэгээ анх ч өө ингээл болоо яа гэж бодчихсон. Талбай нөгөө. Тэр нь бол гудамж шүү дээ тий. Талбай гэж нэрлэсэн. Уулс орч юм уу? Тий. Аха. Юу гэх юм бэ? Гоё байх юм намар байх юм шүү дээ. Тэгээс мэлс ч амар жижиг гэж шиг бодчихсон. Аа. Бидний амар том юм шиг. Манай ямар хөвчлөлтэй төөхөт энэ бас хоолцаарай. Одоо шинэ ном болох чинь дараа жил бид 2021 онд үзэгчтэйгээ болцох нь шүү дээ. Тэгэхээр бас өнгөрт дурсамжуудаас гоё хуваалцах гоё. Дурсамжууд гэснээр би яг зочноосоо л асуу гэж бодчихно л дээ. Зочин маань их сонирхолтой байгаа бох. Тэгээд яг тэгэл нэг шинэ он гарахад хүмүүс резолюшн гаргадаг шүү дээ. Тэгнэ, ингэнэ гэл дээ. Яг бизнес интриг бол хайчээ. Хов хүн талдаа ямар зорилго тавьж байгаа сонирхолтой зүгээр сонирхол бол яг нэг юм уусаа гэж өсчээлээ. Маш их баярлалаа. Одоо өөр юм асууя. Тэгээ би сайхан фейсбુક дээр бичсэн надах чи. Юу тийм үү? Тий. Би энэ жилийн зорилго амар сонь сонь юм зорилго болгож байгаа. Аа хоолоо илүү сайн ажиллаж идэх болно гэж зорьж байгаа. 25 зажилтдаг гинү баг тийм старт тав тийм шүү тий. 32 зажилтын эрүүл гэж хэлдэг үг гэдэг байхгүй. Тийм үү. Харин би өөрийгөө анзаар ийцэн ч ерөөсөө хоолоо сайн ажиллаж идэх юм байна. Тэр л чинь гэсэн. Тий. Уучдаг. За, асахчдаг байсан юм шүү. Хоолоо сайн ажиллаж идэх гэсэн юм уу тий? Аа. Гол асуултнаас одоо хариулахгүй өгөх гэдэг юм. А өөр зорилгоуд уу нэр би хатад хэл сурах гэж бодож байгаа шүү дээ энэ жил. Тийм хатад хэл сурах. Өөр чинь би ямар зорилго тавилаа? Одоо зорилгоо эхлэх үеж мартаа нацсан шүү дээ. Тийм үү зорилго тавьдаг уу тий? Тавьдаг. Уу тавьдаг уу тий? Энэ жил хагаа үдсэн аа. Маань нэг бяцхан хурал хийд юм аа. Манай хүү. Аа, бүр гэр бүлэрээ. Тий, тэгээд юмудаа яриад тэрээ бичээд би нэг тэмдэглэлийнхаа дэвтрийн хоон хийчихдэг. Тэгээд тэрээ хонд уусгаад үздэг юм. Манай хоёр бол амар жоох шүү дээ. Нэг нь хоёртой нөгөө тийм бурхтай. Тэр хоёр дээр бас зарлаг гардаг байхгүй. Гэтэ өөрөөсөө мэдээл. Апперснаас гарна гэдэг. Кошинс дөрөв гэдэг. Тэгэл хөрхий зорилготой хүрсэн л юм тийм. Баг нэрэ мемнес гарна гэдэг. Зорилготой хэвчээ. Мемнес гарах чинь амар том зорилго шүү дээ. Оо нэр тийм манайх галзуурхан 2 гэд өнгөрсөн жил жоохон production жоохон муутай гэж за муутай ч ихэн хашиг би бас. Арай баг production та галзуурхан гэд тийм шинэ жилийн хөтөлбөр хийсэн. Тэгээ энэ жил болохоор бүр баг яг баг инедми киноны төвшөнд баг киноны төвшөнд юм хийсэн. Nice. Тэр баг кино гэж хэлж баг болох байхаа. Тэгээд яг боловсрол хэлүүлзээр ерөнхийдөө чи үгний араас шууд гарна. 0-20 минут шүү дээ. Аа, он гарсан болоо. Тэр их гоё юм болно шүү. Тэрийг бүр Nice. Хийх гэж маш их ядарсан бүр 7 хоног би л өдөрт нэг 3 цаг, 2 цаг унтаал явуулсан юм. Кино их ч айгүй нойр холгүй ажилтдаг юм байт юм л бас. Аа. Үзэхээр нэг тийгч санагдахгүй байх баг. Зүгээр л гой ингээд гой байж байгаа л бичлэгээ тавьсан юм шиг санагдчих магадгүй шүү. Гэтэ айгүй их ажил ордог л. Энийг бол уянга цэхрэл л
яг баттай хэлэх бах тий. Сая апрентисийн үеэр бол яг арын албанд нь хамтарч ажилласан. Ямар их хүн хурч ажилт юм байна. Ямар их цагийг зарцуулт юм байна. Тэр деталь болгон дээр ямар их анхаарч ажилт юм байна. Тэгээд тэрийг ингээ бүр хасаад тасаад хоёрхан цагийн хэтрүүлэг болж байна шүү дээ. Тэгээд хоёр цаг нь нэг бодлын урт одоо зарим хүмүүст үзэхэд арай урт байгаа ч гэсэн тэрний ард бүр хідэн одоо 7 хоног болсон даалгуур, 7 хоног болсон тэр оролцогчдын эмоц, хүч хөдөлмөр гэх зүйлүүд байгаа гэдэг. Тэрийг болохоор оролцогчд ингээ үзэгчд болохлээр нэг хоёр цагийн ил юм харагдаад идэг. Тэр цаана нь бол маш их цаана бүр ажилтдаг тийм. Апрентис хэдэн хоног хийсэн бэ? Ундагч. 45 хоног. 45 хоног. Хийсэн. Тэгээд одоо 2 сард ялагч маань тодорно. Ерхидээ нөгөө 24 цаг бичлэг хийдэг тийм онцлогтой нэвтрүүлэг өөрөө. Тэгээд Монгол телевиз болохоор бол үнэхээр бахархсан. Маш их ажил, цаг нойр гэдэг юм бол ерөөсөй байхгүй. Үнэхээр их ажил ортын л. Би ер нь телевиз, кино одоо тэр чиний сайн хэлж байгаа бол айгүй сайн олгочих. Ямар их хүч хөдөлмөрийн, ямар их ажил, хэдэн зуун хүний одоо гараас нэг жижигхэн хэдхэн минутын юм гардаг юм бэ гэдгийг бол ерэг нөгөө нэг яс махандаа шингэтэл ойлгоно гэдэг шиг яг энэ апрентисийн үеэр бол ойлгож авсан. Тэгээд үнэхээр яг ийм төрлийн ажил бизнес хийж байгаа хүмүүсийг бол шүтсэн, хайрламаар сонгосон. Яг нөгөө нэг ашиг орлого гэдгээсээ илүүтэйгээр бүтээл гэж хардаг хүн юм лээ. Тэр камер барай явж байгаа хүн ч гэсэн үзэгчдийн алга ташилтанд хөөрч баярладаг яг тийм бүтээлч, дуран бүтээлч байдаг юм лээ. Тэгээд үнэхээр гахны штэ. Тийм үнэхээр гахлаад таанарыг болстой бахархсан шүү. Тэгээд тийм тийм хүмүүсийг ийм юм байхгүйсэн бол одоо тийм гоё дуу байхгүй, клип байхгүйсэн бол амьдрал өөр ямар уйтгартай байх байсан юм бэ те. Би тэд айгүй санхүүгийн хамтлаа асууж ирсэн биз дээ. Тэгэлгүй байх. Тэгээд маш их баярлаа. Тэгээд 2021 оны зорилтуудаа хүрэх болох гэж найдаж байна. Хятад хэл бол айгүй олон жил шаардлагатдаг. Хийлдэхдээ багаар ингээд 1-2 үг шинжлэх явахад бол бас боломжгүй хэл биш. Дээрэс нь шар будааг 32 зажилж чиж эрүүл амьдрна гэж хятад үг гэдэг байхгүй. Тэгэхээр шар өөрөө ямар хэлээ. Тэгэхээр бид нар тэрийг бол идчихэж байгаа хүмүүсээ бол маш сайн ашиглах хэрэгтэй. Шүд бол зүгээр нэг инээхэд хэрэглэгдэг эрхтэн биш. Энэ бол өөрөө нэг блендер. Маш сайн шүдний өнгө ороод нэг хоолоо сайн ажилтж гэдэг нь тэр хоолноос чинь шимэн үр төл шүдний одоо энэ өнгө цэсэнд нөлөөлчдөг. Тэгэхээр чиний 2021 оны зорилт бол маш зөв зорилт байна. Тэгээд эрүүл нөгөө тархахгүй байхын бас нэг үндсэн юм нь өөрөө тэр нөгөө зөвж ажиллаж идэх нь айгүй удаан зөвж ажиллаж идэх нь хамгийн том чухал юм байдаг. За би жоохон халуурчлаа. Нөгөө мэддэг болохоос шүдний юмч зөвлөгөө өгч байгаа юм шиг л болчихсон шүү дээ. Идрээдээ баярлаа. Дахиад баярлалаа. За тавхандаа баярлалаа. Сайнтайгаа уурж оруулсан. CRM-ийн маань бэлэг оцсон байгаа. Шинэ жилээрээ баярын ширээ. Оо бэлэг авсан шүү. Хоёр уут бэлэг ирсэн. Маш их баярлалаа. Ямар ч гой гой юм хийдэв те. CRM гэдэг хамт олонд баярлалаа. За идрээдээ баярлалаа. За үзэж байгаа хүмүүстэд гişin оны минь төргий апрентисиг үнэхээр тисэн ядан дараагийн дугааруудыг хүлээж байгаа. Тэгээ та бүхэн бүгдэнд нь амжилт хүсье. Айлаа хэдрэлээс амжилт хүсье. Баярлалаа. За цаавыг гаргалаа шүү. Баярлалаа. За чао. Яногийн ч үзснэ. За тэгээ галзуурх нь. Аа галзуурх нь мэддэг юм. За. Баярлалаа. За бай. Эн бол хүний л амьдрал. Санамсаргүй зүйлээс ч хохирол үүсч болно. Гэхдээ бидэнд даатгуулах сонголт бий. Ард даатгалын ард, ард түмэн байдаг. Ард даатгал хүчтэй хамтдаа.
За одоо манай нөгөө нэвтрүүлгийн хамгийн сонирхолтой мөчт маань ирж ах шиг байна. Дүска маань одоо энэ 7 оныхаа гацтай шалгаруулах юм. Тэгээд ямар гацтай хүн нь сая төрөний эзэн болохыг одоо бүгд ээ харах юм харах нь. Тэгээд яг одоо манай лайвыг бол маш олон хүн үзэж байна. 700 гаруй хүн үзэж байна. Тэгэхээр энэ 700 хүн дундаас шалгарсан байх юм бол маш сонирхолтой байх болов. Яг лайв үзэж байгаа датсан болоод тий. За би одоо энэ чэнэс дэлгэцээ шууд лайв дээр гаргаж ирээ. Та бүхэн тэгээ зөндөө олон комментэд ирсэн байна. Яаж атснаа шалгаруулах гэж байгаа юм бэ гэд. Тэгэхээр яг одоо шалгаруулах чинь та бүхэн хамтагаараа. Амаан бол яг автоматар өнгөрсөн 7 өдрийн апп үйлчлэгэнд ямар нэгэн үйлдэл үйлчлэгээ авсан хүмүүс маань өөрсдөө чагсаалтаар нь оруулж ирээд тэгээд тэр хүмүүс дотроос нэг юм random байдлаар сонгож аа. Энэ нэг анцтай шалралтлах дээр ямар нэгэн эргэлзээ байхгүй. Манайхан бол энийг 100% зорилттойхан юугаар шалгуулж байгаа. Тэгээд эдгээрийг бид нэр өөрсдөө шалгуулахгүй мэдээ цаана энэ програм ажиллаж байгаа учраас бол шудраг шүүлт гэдэгтэр бол та бүхэн их төвлөлттэй байж болно. За энэ чи би одоо мэдээлэл оруулах юм. За ингээд манай ацнууд маань мэдээж манай харилцагчид учраас харилцагчийн мэдээллийг бас нууцлах үүднээс юм кодыг нь оруулчихсан. За шалгуулах гэдэгтэр дарцсан шүү. Холбутэн дээр бид нэр тэгин манай тэгин кодтай ямар тэндэг дугаар гараад ирвэ? Би олохгүй. Би өөрөө өөрлөгөө залах болов гэж найдаад байгаа. Айфэч үгүй сайн хэрэгжилж байгаа та бид нар. За манай одоо ажилтнууд маань энэ кодыг аваад яг хин гэдгийг програмаас шүүж гаргаж ирээд манай тэлмэн цахирлт дугаар өгөх бах. За ямар ч байсан баяр хүргэе. Баяр хүргэе. Тэгвэл яаж том болсон. Харилцагч маань ч одоохондоо мэдээг байгаа. Тэгээ одоо тэр утасны дугаар өдрөнд тод болохоор зэрэг. Тэгээ болох бах тий. За хүлээж байна. Яа ирчээ дугаар ирсэн байх шүү. За хин юм бэ? Нэр нь ирчээ. Боин нэмэх гэж байна. Боин нэмэх бадамс өгсөн. Баяр хүргэе. Боин нэмэхтэй баяр хүргэе. Яа, залуу байна аа. Тэгээд боин нэмэх бадам сүрэн гэд би одоо залглалаа. Тэгээд өвсөн үгэн болоод утсаа ярья. Чигтэлтэнд байхгүй гэж яах юм. Аах бүтгүүлэхдээ юм дугаартай юм. Хүмүүс ч одоо утсан ямар их төлөв юм. Ари яагаад ингэж дугаараас юм. Зөв л сүүлийн нэг хинтээ 10 жил нэг дугаар байж байгаа шүү. Би ч гэсэн. Нөгөө шинэ дугаар дээр шинэ дата бонус дүгнэх гэхээр зэрэг тэр нөлөөлөл дээ. Яас юм бол. За дараач өөр дугаар байна, өөр дугаар байна. Яг адилхан юм байна. Сүүлийн 6 орн адилхан. Түрүүнийх 88, 51, 91, 65 нь ашиглан байхгүй гэсэн мэд 99 51 91 65 гэсэн дугаар байна. За би зөвлөх. Баярлалаа. Хоёр дугаар юм уу те? Хоёр дугаартай. Тийм байна. Мм за. Хүний дугаарыг хараагүй. Ашиглаж байгаа ч бол мэдвэхтэй л юм байна да те. Таны залгасан дугаар холбогдох боломжгүй байна. Нэг дугаараа онтраач. Нэг дугаараа онтраачсан бах юм. Яг уу манай. Тэр овог нэрийг нь хэлээч. Итсаамс тэр тэндрэхгүй юм яаж идэхгүй байх юм болоо? Боин нэмэх бадам сүрэн. Бадам сүрэн боин нэмэх гэдэг юм аа. Бадам сүрэнгийн боин нэмэх гэд тест залуу залуу нэр багш байна. За бадам сүрэнгийн боин нэмэхтэй баяр хүргэе. Яа, танд руу холбогдлоо нэг утсан ашиглан байхгүй болсон байна. Нэг утсаа та унтраасан байх шүү. Тэгээд одоо яах вэ? Манай гол одоо хост үзэлтэндээ уянга захирал маань дараа нь яаж вэ? Та нар чинь яаж байгаа вэ? Бид нар болохоор яг эхний дугаар дээр бас юм болсон. Тэгээд энэ хүнийг
одоо манайхаа эргээгээд холбогдох бид нар дахиж бол хүн шалгарлахгүй хүний ААЦ юм чинь тэгээ шалгарсан үнэл олж энэ шагналыг нь өгсөн. Тэгээ дараагийн дугаартаа энэ буян нэмэгтэй буян нэмхийг хэдүүлээ урьж оролцуулж танилцсан. Уул нь шиг шинэ жилийн дугаар айгүй гоё 2020 оноо айгүй адстагаар үдсэж байгаа юм нэ хараад эсвэл дуугийн сонсч гэж бодсон. Тэгээ одоо утас нь хаалттай байж тарлаа. Тэгээ энд үдсэж байгаа хүмүүс таньдаг хүмүүс байвал хэлээрэй. Чи сайт өргөний адстан боллоо. Арт апа маш сайн ашигласан байна. Тэгээд манай ардын хамт олны зүгээс баяр үргэе. Тэгээд манайхаар үйлчлүүлэхэд бас баярлаа гэж хэлмээр байна. За тэгээд цаг маач гэсэн жоохон өнгөрсөн явж гээд тэгээд өнөөдрийн маань ардын ток шоу та нарт таалагдсан байх гэж найдаж гээд тэгээд бидний яриаг өнгөрөөсөн та нарт хэрэгтэй мэдмээр байгаа мэдээллүүд байвал доор нь ком бичиж үлдээгээрэй. Манай залуучууд та нартай эргээгээд холбогдоод өөрсдийнхөө болцоогоор туслаад явах болно. Тэгээд шинэ оноо бүгдээрээ аз жаргалтай ирүүлэх сайн сайхан ухтаарай гэж нийт хамт олныхоо өмнөс хүсэн өрөө. Би тэгээд нэг юм хэлчих уу гэс. Би бас нэг юм гэс хэлж шүү. Энэ дугаарын ялгч маань бол Ард апын хэрэглэгчээлээ. Тэгээд харамсалтай бид нар холбогдчихсангүй. Харин дараагийн дугаар, дараагийн Ард ток шоугийн ацтныг бид нар ямар хүмүүс дундаас шалгаруулах вэ гэхлээр одоо өчигдөр Apprentice шоугаар гарсан тэтгэврийн хуримтлал гэж гарсан. Манай Art Life компани дээр тэтгэврийн хуримтлалтай тэгээд тэрэндээ идэвхтэй орлогоо хийгээд явдаг, хуримтлалаа үүсгээд явдаг идэвхтэй харилцагч дунд харилцагчдыг бид нар гаргаж ирээ. Тэгээд тэр дундаасаа бид нар ацтныг шалгаруулах байгаа. Тэгээд дараагийн дугаараар гамтлаг цахирал маань бас Art Talk шоунд нэгдээд орж ирэн зочноор. Тэгэхээр та бүгд тэр дугаар хүртэл бас тэтгэврийн хуримтлаа нээлгэх нь нээлгээрээ бид нар цахимаар нээж байгаа Art application хэрвээ та орж чадахгүй, нэвтэрч чадахгүй, хэрвээ бүртгүүлж чадахгүй байвал битгий санаа зовоорой. Бид нар энэ дээр яг одоо ажиллаж байгаа учраас дараад нь маргаашалсгүй бол дараа 7 өдөр ч юм уу дахиад оролдоо зүсэрээ. Тэр хүртэл бид нартэй Art Life гэж Facebook page байгаа. Тэгэхээр манай Art Life бол нэлээд урсгал нэмэгдэж орж ирж байгаа. Өчигдрийн apprentice show-наас бас болсон баг. Манайхыг сонирхж байгаа хүмүүс маш их байна. Тэгэхээр Art Life гэж Facebook page лөө та бүхэн хандаарай. Бид нар шууд хариулаа цахимаар дансыг нээж өгч байгаа шүү. Бүрэн нээлттэй байгаа гэдгийг энэ ташрамд бас дуулахмаар байна. Тэлмэн цэргэл юм л. Би зүгээр тоглоод зүгээр барьцсан юм аа. Яг нь зүгээр өвлийн үгэн болоод гоё ярий гэдэг амар гоё юм бэлдсэн байсан чинь тэрээр гарах боломжгүй болсон. Жохон харамсалтай байна. Боёо нэмхээ. Дүцка нэг юм асууч. Хүмүүс нөгөө нэг өчтөрийн апплицис шоуг харчаад ингээд 2000 харилцагчтай гэдэг ингэж исэн. Одоо танах чинь хэд болоод явж байгаа юм? Одоо манайх тэрнээс хойш 10000 болсон шүү. Вау. 10000 хүн ирээдүгээ одоо баталгаатай болгоод те тэтгэврийн хөрөнгөлөө үсгээд ингээд явж байгаа юм биш үү. За тэгээд 10 хоногт бол тэдгээр усуудаас ацтай шалтгаан юм гэж боллоо. Зөв те? Зөв. Тэгээд бас өчтөрийн тэр нөгөө комментуудыг харж ахт одоо 20 жилийн дараа энэ арлаач юм байх уу? Тэр аяох асууж байна. Мөнгө яг баталгаатай байна гэж хин баталгаа өгөх юм гээд яг энэ түүх бол тавтагдчихж байгаа юм. Анх 2000 онд ихэр хас банкыг байгуулад хуйга маань ирээдүйн сайтан гэдэг хадгаламж хүүхдийн хадгаламж та ингээд 18 жил хадгалаад 18 жилийн 18 нас хүрэхээр тэр хадгаламж аваад одоо сургууль босролтын хэрэгжлэх ийм хадгаламж шинэлэхэд яг тэр үед яг энэ нэрээр болж ирсэн хэвгүй. Миний хүүхд 18 нас хүрэхэд хас банкч юм байх юм уу гэд ингээд тэгэхээр энэ санхүүгийн үйл ажиллагаа гэдэг бол өөрөө зүгээр сэтгэл хөдлөлөөр хийдэг юм биш. Энэ одоо маш олон зөвшөөрөл одоо тусгай зөвшөөрлүүд тэгээд энэ ажиллах орчны бүх юуг нь бол хууль дүрмийн дагуу явагддаг. Дээрээс нь манай байгууллага бол маш нээлттэй ард санхүүгийн нийтийн тайлан тооцоо баланс хувьцаа эзэмшил бүх мэдээллийг та artholdings.com гээд хаягаар нөгөөд үзчих болцоотой. Тэгээд санхүүгийн байгууллагын сахилгын ботыг бол
маш сайн дээд зэргээр ингээд сахиж ажилдаг хамт олон байгаа. Энэ залуучуудад бол тэрнээр бол ямар ч эргэлзээ авахгүй. Дээрэс нь энийг шалгадаг, хинжээдэг юм байгууллагууд байдаг. Энэ дээр бол бид нар яг тэр гол дүрм зур бүх юм ингээд явчихдаг болохоор тэрнээр бол санаа зовх зүйлгүй шүү гэж энэ тэр асуултыг айгүй олон харсан учраас би нэг хилчмээр санагдлаа сая та нарыг хэллээ. За тэгээд бүгдээрээ маргаасаахан амжчаад 30-31-нд ажил маргааш юу манайхаас амрах хүмүүс хоордов тий ажил ихтэй байгаа бүгдээрээ ажиллаж таарах бах. Тэгээд ажиллаа амжч удаа. Тэгээд 2021 онд эргээд уулзцгаая. Дараагийн 7 онгийн 1-р өдрийн 19 цагтаа уулзцгаая. Дахиад сонирхолтой зочинтойгоо шин содон мэдээлүүдтэйгээ шинэ оноо хамтдаа өгч уулзах нь. Тэгээ би өнөөдөр нэг онд усаж байгаа болохоор ингээд шинжлэх уур амьсгал орсон болохоор сэтгэл хөдлөл. Одоо яг ингээд энэ шоу хийхэд, энэ ток шоу хийхэд ч гэсэн ингээд зүгээр хитэн хүмүүс уцаараа холбогдоод лайв хийж байгаа юм шиг боловч энэний ард маш олон манай залуучууд ажиллаж байдаг. Манай бүх үйлчлэгээ бүтээгдэхүүний ард олон зуун залуучууд өдөр шөнөгүй нойр холгүй чин сэтгэлээсээ ажиллаж байдаг. Тэгээд өнөөдөр нэг хоёрхан яг одоо энэ лайвын ард яг биднийг ингээд холбоод ингээд хийж байгаа манай маркетингийн хоёр менежер залууга танилцуулчмаар санагдлаа. Энэ хоёр маань бүх ток шоун дээр биднийг ингээд хамтдаа байдаг шүү. Та нарт эдий харагддгүй ч гэсэн. Тэгээ галаа мичтмаа тааш та баярлаа. Дандаа ингээд биднийг ингээд хасдаг. Энэ хоёр маань бүх ток шоуныг ингээд хамтдаа байдаг шүү. Монитор хийж байгаа шууд орж ирээд шууд орж ирээд дуунд лайв л орж ирсэн шүү дээ. За баярлалаа. Зяа. Дараагийн дугаараар уулзъя. Дараанда баярлалаа. Зөв шинжил. За. Хэн бол хүний л амьдрал? Санамсаргүй зүйлээсч хохирол үүсч болно. Гэхдээ бидэнд даатгуулах сонголт бий. Ард даатгалын ард, ард түмэн байдаг. Ард даатгал хүчтэй хамтдаа.